Сайн бацгаа нөө. Өнөөдрийн сургалт маань төрөлхийн цалингийн нэгдсэн систем, цалингийн загвар хэрхэн тохируулах вэ гэсэн зүйлийн хүрээнд төслийн багийн зөвлөх Баяр Жаргалын хамтаар явуулахар бэлэн боллоо. За та бүхэн загвар хэрхэн татах, загварт хэрэгцээт мэдээллийг хэрхэн тохируулах талаар Баяр Жаргал танилцуулах юм ээ. За сайн бацгаа нөө өдрийн мэнд. За өнөөдөр бүгдээрээ цалингийн загвар хэрхэн татах вэ? За цалин бодлоготой холбоотойгоор түгээмэл гардаг асуултуудтай холбоотойгоор сургалтаа явуу гэж бодож байна. За тэгэхээр би дэлгэцээ ширлээд дэлгэцэн дээрээ харуулад явъя. За цалингийн загварыг болохоор бүгдээрээ тохиргоцсны цалингийн загвар гэсэн нөхөө цэснээс татж байгаа. За бүр банк байгууллага шинээр ороход бол энэ загвар хэсэгт хоосон байгаа. За та бүхэн өөрсдөө байгууллагада тохируулна. За би татцсан загваруудыг устгах чи. Эхнээс хэрхэн татах вэ гэдгийг хамтдаа харьцгаая тийм ээ. За анх ороход бол энэ хэсэг бол та бүхэнд хаос харагдана. За хайш орсон бэ гэхээр энэ загвар сонгох хэсгийн нарын загвар засах гэсэн харандаан дээр тарсан байна. За тухайн загвар татахын тулд за татах гэсэн энэ хүү төвчөн дээр дараад за энд дарахад болохоор систем дээр үүсгэгдсэн байгаа 7 төрлийн загвар байгаа. Та бүхэн эндээс харж агаад танай байгууллагын онцлогт аль нь илүү тохирох вэ тийм ээ? Тухайн загварыгаа сонгоод татах байгаа. За би жишээ болгоод завсралгаа цалинг бол дүнгээр олгоно. За мөн нэмэгдэл суутгалтаа тооцно. 2 дугаар ахсын цалин, 3 дугаар ахсын цалин гэсэн энэ дөрвөн төрлийн загварыг би татъя. За татах гэсэн энэ хүү төвчин дээр дараад хадгалах байгаа. За систем дээр загварын нэрийг завсралгаа сарын эхний ахсын цалин дүнгээр олгох нэмэгдэл суутгалтаа нэмэгдэлтэй. За гэх мэтэр нэрлэлсэн байгаа. Та бүхэн загварынхаа нэрийг өөрсдөндөө тохируулна. За загвар гэсэн нэр гэсэн энэ баган дээр хоёр дараад засах боломжтой. За би энэ ихний загварыг урьдчилгаа цалин гэд нэрлэлчихье. За ингээд хадгална гэсэн үг. За ингээд би ерөнхийдөө цалин бодолт хийх дөрвөн төрлийн загвартай боллоо гэсэн үг. За хамгийн ихний загвар буюу би урьдчилгаагаа зөвхөн дүнгээр тооцоолоод олгоно. За дараагийн загвар буюу би урьдчилгаа цалин олгохдоо нэмэгдэл суутгалтаа тооцно. За 2 дугаар ахсын цалин буюу сарын сүүлийн цалин. За 3 дугаар ахсын цалин гэсэн энэхүү загвар байгаа. Энийг ямар тохиолдолд ашиглах вэ гэхээр за та бүхэн 2 дугаар ахсын цалингаа бодоод олгоцсон. За нэмээд за хэдэн албан хаагт цалин нэмж олгох шаардлагатай болсон эсвэлтэй тутад олгоцсон нэмэгдлийн нөхөж олгоно гэх юм бол 2 дугаар ахсын цалингаа дахиж бодох шаардлага үүссэн бол зэн 3 дугаар ахсын цалин гэсэн энэхүү загварыг сонгоод цалин бодолт хийх байгаа. Тэгэхээр хэрвээ та бүхэн 3 дугаар ахсын цалин гэсэн загвараа татаагүй байх юм бол за загвар түрүүний заснаар загвар татах хэсгээсээ татаад хадгалах байгаа. За ингээд бүгдээрээ цалин бодолт хийх загваруудаа татцсан байна. Татчихлаа гэсэн үг. За одоо дараагийн тохируулах шаардлагатай зүйл нь юу вэ гэхээр за баруун хамгийн баруун болонд барьлах бүхэлдлэг хэсэг гэсэн нөхөө сонголт байгаа. За хэрвээ та бүхэн цалингаа хоёр оронгийн наривчлалтаа тооцоолноо буюу мөнгөтэй гаргана гэх юм бол за энийг үгүй гэсэн сонголттой байна. За систем дээр үгүй гэсэн сонголттой байна тийм ээ. Тэгэхээр за бүх цалингаа цалин хөлс суутгал тийм гарт олгох цалингаа мөнгөний наривчлалтаа бодно гэх юм бол бүгдийг үгүй гэсэн сонголттой байна. За бүх цалингаа мөнгөөр гаргахгүй зөвхөн төгрөгөөр буюу оронгийн наривчлалгүй гаргана гэх юм бол тийм гэсэн сонголтыг хийж өгнө. За тийм гэсэн сонголтоо хийснийхаа дараа за үүнийг ингээд доошо чирэх боломжтой. Им баруун доорн жижиг гэн цэнхэр нэмэх тэмдэг гарч ийн тээ нэг ингээд доошо чирэх юм бол за бүх багнаа ингээд өөрчлөлт тийм болгоод өөрчлөлт хатгалцах боломжтой гэсэн үг. За ингэсэн тохиолдолд та бүхэн цалин хөлсөө мөнгөний наривчлалгүй хоёр оронгоор тооцоолно. За үүнд нэг анхаарах зүйл гэх юм бол жишээлбэл илүү цагийн үнэлгээ гэдэг байгаа тийм. Та бүхэн илүү цагийн хөлсөө хэд дахин олгох юм бэ гэдэг үзүүлэлт байгаа. Үүн дээр 1.5 гэж оруулж өгсөн хэрнээ бүхэлдлэг хэсгийн тиймгээ сонгох юм бол эн чин цалин бодлолтын дээрээ 2 гэд батгдчихна гэсэн үг. Тэгэхээр та бүхэн үзүүлэлтэд харж агаад зайлшгүй оронгийн наривчлалтаа буюу 1.5-аар нь бодох шаардлагатай зүйлийг үгүй гэдэг тэмдэглэгээр нь хадгалах хэрэгтэй шүү. Үүнийг бүгдээр анхаараарай. За ийм сонголт байна. Нэг бол та бүхэн цалингаа бүгдийн оронгийн наривчлалтаа буюу мөнгөөр, за нэг бол бүхэлдлээд буюу төгрөг мөнгөний мөнгөгүйгээр олгох боломжтой. За дараагийн нэг боломж нь юу вэ гэхээр та бүхэн татвар нийгмийн даатгал өөрөө цаана хоёр оронгийн наривчлалтаа шимтгэлээ тооцоолдог байгаа систем нийгмийн даатгалын цахим шимтгэлийн систем тийм. Тэгэхээр та бүхэн суутглаа
бүхэлчлэхгүй буюу оронгийн наривчлалтаа мөнгөтэй тооцно гэж болно. За энэ үед яах вэ гэхээр за тухайн хүний цалингаас шимтгэлийн мөнгө төгрөг мөнгөөр тооцоод хассан үед гарт олгох цалин мөнгө мөнгөөр буюу бүхэлчлэхгүй гарна гэсэн үг. За нийгмийн татгал аль нэг суутгалыг бид нар бүхэлчлээгүй тийм учраас нийт суутгал мөн төгрөг мөнгөөр буюу оронгийн наривчлалтаар гарна гэсэн үг. За яагаад ингэж байгаа юм бэ гэдгээ бүгдээрээ за харъя. За Excel файл харагдаж байна уу тийм та бүхэнд? За жишээлбэл энэ хүн 989,764 төгрөгийн цалинтай. За би нийгмийн татгалыг бүхэлчлээгүй татварыг мөн бүхэлчлэхгүй хоёр оронгийн наривчлалтаар тооцоосон. За ийм учраас миний нийт суутгал 295,324.85 мөнгөтэй гарна. Нийт суутгал мөнгөтэй, нийгмийн татгал мөнгөтэй, татвар мөнгөтэй. За ийм учраас миний 764 төгрөгөөс 324 төгрөг 85 мөнгийг хасахлаар цаана энэ хүний гарт олгох цалин 694,439.15 мөнгөтэй гарна гэсэн үг. Байгууллага төвчлэн юу гэж яриад байдаг вэ гэхээр за нийгмийн татгал татвараа ингээд мөнгөгүй гаргасан ч гэсэн гарт олгох цалингаа 694,440 гэж олгомоор ээ гэж ингэж холбогдоод байдаг. Ингэх бол боломжгүй яа гэхэд гэхэл тухайн хүний цалин чинь өөрөө 764 төгрөгтэй. Тэндээс мөнгөтэй суутгал хасгаар тухайн хүнд үлдчихэж байгаа дүн нь үнэл адил мөнгөтэй буюу 694,439.15 мөнгө гэж гарна. За энийг бүгдээр анхаараарай. Хэрвээ цалингаа гурван төрлийн аргачлалаар тооцоолж үзвэл тэ та бүхэн. За нэг бол бүх цалингаа төгрөг мөнгөгүй буюу бүхэлчлээд, за нэг бол бүх цалингаа төгрөг мөнгөтэй буюу бүхэлчлэхгүй. За эсвэл суутгалыг бүхэлчлэхгүй, за мөн гарт олгох цалин бүхэлчлэхгүй гэсэн ийм гурван төхөргөөтэйгээр та бүхэн юугаа авах боломжтой, олгох боломжтой байгаа шүү. За цалингийн загвар. За та бүхэн яг манай байгууллагад аль загвар тохирох юм бэ? Аль загварыг ашиглах юм бэ гэдгээ илүү дэлгэрэнгүй харъя гэх юм бол бүрийн албаны цалингийн нэгдсэн систем гэсэн YouTube хуудас байгаа. Эндээс 3-1, 3-2 гэсэн цуврал бичлэгүүдтэй танилцвал илүү дэлгэрэнгүй яг аль тохиолдолд за аль загварыг ашиглаад цалин хөлс тооцох юм бэ гэдэг нь оруулсан байгаа. Та бүхний бичлэгүүдтэй мөн танилцаарай. За дараагийн нэг зүйл бол за та ингээд нэг татсан загвараараа хитэн чуда цалин үс бодож болно. Цалин бодох болгондоо ингээд шинэ загвар татах юм уу гэж асуугаад байдаг тэр бол үгүй. Нэг татсан одоо жишээлбэл энэ уршлагаа цалин гэдэг загвараараа би 2 сард 2 удаа, 3 удаа, 4 удаа хитэн чуда уршлагаа бодоод олгож болно гэсэн үг. За нэг загварыг бол хитэн чуда ашиглах боломжтой байх нэ. За одоо бүгдээрээ энэ сонгосон загвараа цалин бодолт хэсэг дээрээ хэрхэн ашиглах вэ гэдгээ бүгдээрээ хамт харъя. За цалин бодолт сонхроо орно тийм ээ. За цалин бодолтоо энэ баруун дээр байрлах цалин бодолт үүсгэх товчон дээр дараад за та яг аль загвараар цалин өсөө бодох юм бэ гэдгийг сонгочихно. За урьдчилгаа цалин тийм ээ. За урьдчилгаа цалин дээр бол та бүхэн за энэ 3 дугаар ахсын цалин хэсэг гэдэг сонголтыг бол хийх шаардлагагүй. За энэ дээр доор нь тайлбарна тийм ээ. За тэрийг сарын сүүл цалин бодоход эргээ тайлбарлая. За би урьдчилгаа цалин бодъё гэд ингээ хатгалчих. За ингээд цалин ус тооцоолох гэдэг арай тийм ээ. За энэ загвар бол зөвхөн тогтмол дүнгээр тухайн албан хаагчид хитэн төгрөгийн уршлахаа мөнгөн дүнгээр олох юм бэ гэдэг тогтмол дүн байгаа. За жишээлбэл би энэ хүнээр сая 500 сая төгрөгийн уршлахааг тогтмол дүнгээр олгоё гэх юм бол дүнгээр гэсэн баган дээр та олгох уршлагааны дүнг тавиад за тэгээд тооцоолох байгаа. За цалин бодолт сонгон дээр бол хит хит өгүүлэлтийг та өөрсдөө тохируулна хадгалж байгаа. Жишээлбэл би энэ хүний ажлын байрыг, ажил мэргэжлийг, за шатлалыг харах шаардлагагүй гэх юм бол та бүхэн багныг ингээд нууцчих болно. За энэ цагийн мэдээлэл харагдах ерөөсөө шаардлагагүй гэх юм бол тухайн баган дээр дараад дэвшээ чирчэн гэсэн үг. За эргээ та хасдан багнаа буцаагаад нэмхийн тулд энэ баруун талд байгаа багнууд зснээс тухайн үзүүлэлтийг нэмэх, хасах боломжтой байгаа. За ингээд өөрт тохирсон хэлбэрээр тухайн цонхоо та бүхэн өөртөө шаардлагатай гэсэн мэдээллүүдэд үлдээгээд баган хатгалах гэсэн нөхөд товчон дээр дараад хатгалчихна багны загварыг. За дараагуудаа энэ загвараар ботход танд мөн л адил таны хатгалсан эдгээр үзүүлэлтүүд танд харагдана гэсэн үг. За ингээд уртга цалингаа бодоод өндөрлөх буюу төлбөрийн хүсэлт үүсгэснээр ингээд цалин бодолт маань дуусж байгаа. Дуусч байна. За би одоо хоёр дахь удаага уршлахаа олгоё. Энэ хүнд би уршлахаа олгох гэсэн чинь дутуу бодсон байна гэж үзье тий. Тэгэх юм бол
Хоёр дахь удаа та аль урчлагын загвараар бодох вэ гэдгийг сонгоно. За энэ удаад би нэмэгдэл суутгалтай гэдэг бүх нэмэгдэл суутгалын тооцоод тухайн хүнд урчлагаа олгоё гэж үзье. За энэ үед би татвар суутгал, татвар нэмийн татвар буюу суутгалуудаа тооцно. А гэхдээ би татварыг тооцохдоо хотын хөнгөлөлтийг тооцмооргүй байна гэх юм бол та энэ хөнгөлөлт тооцох хэсэг гэдэг чекийг болиулна гэсэн үг. Нэг чеклэхгүйгээр за ингээд загвараа сонгоод бодчихно. За би загвараа сонгоцсон. За одоо энэ үед буюу саяны загвар энэ сонгосон загвар бол сарын сүүл цалинтай адилхан бүх нэмэгдэл суутгалыг тооцоолоод олгохдаг загвар ага. За тиймээс би цаг бүртгэл хэсэг дээр ажилласан цагаа оруулж болно. За би 19 энэ хүнд уршлагаа цалин болохоор 10 хоног 80 цагаар би ингээд уршлагааг нь олгоё гэх юм бол та бүхэн цаг бүртгэл хэсэг дээр цагийн мэдээлэл оруулж болно. За дараагийн нэг боломж нь юу вэ гэхээр та бүхэн цаг бүртгэл сонгохноос биш зөвхөн цалин бодлон дээрээ цагаа засаад өгөх боломжтой. За 10 хоног биш ээ 9 хоног. За 972 цаг юм аа гэд ингээд цаг бүртгэлийг бол альц сонгохноос оруулаад өгчөж болно гэсэн үг. Бүр олон ажилтнаа бол та бүхэн загвар файлыг татаад загвар файлын дагуу цагаа бүртгээд буцаад нөгөө загвар файлаа импортлоод оруулчиж болно. За цаг бүртгэл дээр мөн адил та ингээд шаардлагагүй баг нь байх юм бол тухайн багнуудыг хасаад багны загвар хатгалах мөн боломжтой гэсэн үг. За энэ хэвчлэн та системийн өөртөө аль болох тохирсон өөрт ашиглагдах мэдээллүүдэд хүлтэйгээд за бусад хэрэггүй багнуудаа нууцлах боломжтой. За цагаа оруулаад тооцоолно тийм ээ. За тооцоолоход энэ уршилгааны хувьд болохоор энэ хүний бүх нэмэгдэл за муу адил суутгал буюу татвар нэмийн татвалууд нь тооцогдно. Гэхдээ төрөн чексний дагуу татварын хөнгөлөлт маань тооцогдохгүй гэсэн үг. За хэрвээ та бүхэн багны дарааллаа өөрчлөхийг хүсвэл тухайн багн дээрээ дараад ингээд зүүчэн уур тойно оруулаад тийм ээ. За уршилгаа цалин би зөвхөн баруун талд л хармаар байх гэх юм бол за багны энэ баруун дээр байрлах жижиг зураас нь үдээр дараад багны пин баруун пин гэсэн нэг хүч сонголтыг хийж тийм бол зөвхөн баруун талд таны энэ уршлагаа цалин гэсэн үзүүл чинь харагдана гэсэн үг. За энэ мэдсэлээр та бүхэн ингээд уршлагаа цалингаа тооцоолоод за тооцоолоо цалин өснө үнэн зөв бол өндөрлөх буюу төлбөрийн хүсэлтэд өсөж чинь. За ингээд би хоёр төрлийн уршлагаа юм дээр бодчихлоо. За би эхний удаадаа бол сая 500 мянгаыг олгосон. Хоёр дахь удаадаа 348 мянга төгрөг уршлагаа олгосон. За одоо би сарын сүүл цалингаа бодъё. Хоёрдугаар ахсын цалин те. За энэ гуравдугаар ахсын цалин хэсэг гэдгийг хизээ чиглэх вэ гэхлээр за энэ доор тайлбар байна тийм үү? Сарын сүүл цалин 2 болон 3 дахь удаа тооцоолж байгаа тохиолдолд идэвхжүүлнэ. Та эхний удаадаа сарын сүүл цалин бодож байхад нэг чиглэхгүй энэ сонголтыг хийхгүй гэсэн үг. За 2 дахь удаа буюу 3 дугаар ахсын цалин гэдгийг сонгох үедээ чиглэнэ. За хэрвээ би сарын сүүл цалингаа эхний удаа бодож байгаа мөртлөө за энэ чинь 3 дугаар ахсын цалин шүү гэд ингээд чеклчих юм бол миний өмнө нь олгосон уршлагаа цалингууд хасагдахгүй гэсэн үг. Ягаад гэвэл өмнө нь энэ хүний уршлагааг нь тооцоод суудгаа давцсан гэж систем үүсэх болохоор энэ тохиолдолд олгосон уршлагаа маань хасагдаж орж ирэхгүй. Тийм болохоор та бүхэн за эхний удаадаа сарын сүүл цалин бодож байгаа тохиолдолд тийм ээ. Энэ 3 дугаар ахсын цалин хэсэг гэдэг чекийг бол чеклэхгүйгээр чекийг болиулаад хатгалах хэрэгтэй шүү. За ингэсэн тохиолдолд та бүхэн энэ чинь 2 дугаар ахсын цалин буюу эхний удаа сарын сүүл цалин тооцож байгаа гэж үзээд за нөгөө олгосон урьдчилгаа маань сая 800 мянга гэдээ би 2 удаа урьдчилгаа олгосон тийм ээ. Сая 500 мянга 348 мянга гэдээ тэр олгосон урьдчилгааны нийлбэр дүн маань ингээд ороод ирнэ гэсэн үг. За одоо сарын сүүл цалиндаа та бүхэн мэдээж ажилласан өдөр тийм ээ. Ажилласан өдөр ажилласан цагаа оруулаад за шаардлагатай бүх мэдээллүүдээ оруулаад тооцоолно. Тооцоолох үйлдэл хийнэ. За тооцоолоод сэргээх үйлдэл хийж байгаа. За энэ үед таны за нийт цалин буюу олгуул зохих цалин 2 сая 300 мянга. Гэтэл миний нийт суутгал буюу урьдчилгаа татвар нийгмийн татгал нийлээд 2 сая 331 мянга болсон байна. Миний ботсон цалин буюу энэ албан хаагчдад олгох ёстой цалингаас суутгалын дүн нь өндөр алдсан буюу би урьдчилгаа цалингийн хүнд илүү алгачжээ. Энэ тохиолдолд цалингийн үр өснө. Ягаад гэхээр би тухайн хүнд цалингаас илүү хэмжээний урьдчилгаа олгосон. За цалингийн үр гэдгийг систем бол автоматар тооцоолоор гаргана. Энэ нь ямар утгатай вэ гэхээр
таны ботсон цалингаас суудлын дүн нь их болсон байх шүү. Тийм учраас танаа байгуулах тухайн албан хаагчаас авлагатай боллоо гэдгийг хэлтерж байгаа цалингийн үр. Тийм болохоор та бүхэн хэрвээ цалингийн үр өсвөл эхлээ цалин боталтаа шалгаарай гэж зүйлээ. За, гэтэл би ингэж болно тийм ээ. Би энэ хүнд 2 удаа урьслага олгоод сая 800 мянган төгрөний урьслага болсон. Гэхдээ би энэ хүний 800 мянган төгрөний урьслагааг нь дараа сарын цалингаас нь суудгаж авна гэх юм бол та бүхэн нэмж олгосон цалин гэсэн энэ хүү үзүүлэлтэн дээр 800 мянга гэж оруулж өгнө. Аа, за 800 сая болсон уу? 800 мянга гэж оруулж өгнө. Ингэснээр нэмж олгосон цалингийн хэмжээгээр танаа байгууллагад мөн л адил авлага үүснэ. Журнал бичлэлтэн дээрээ тийм ээ. За, энэ үзүүлэлтэн дээр оруулснаар та энэ цалин дараагийн сард нь суудгаж авах боломжтой гэсэн үг. За, ингээд тацаалье тийм. За, энэ үед би 800 мянган төгрөгийг дараа нь суудгаж авахаар оргосон учраас одоо бол цалингийн үр өсөхгүй, тухайн хүнд олгох цалин нь 796 мянга гэж гарч байна. За, ийм учиртай байгаа шүү. Нэмж олгосон цалин цалингийн үр гэсэн хоёр үзүүлэлтийг бол одоо ойлгосон бах, тийм үү? За, ийм байгаа. Бүгдээр энэ бүхнийг анхаараарай. За, дараагийн нэг зүйл нь болохоор энд төр чөлөөтэй гэж байна, тийм ээ. Төр чөлөөтэй гэдэг товчон дээр дарахад танай байгууллагын төр чөлөөтэй албан хаагч буюу зөвхөн ажил олгогчоос нэмийн даатгалын шимтгэл төлөх албан хаагч нарын тарагтна. 17 кодтой буюу жирэмсэн амарсны амралтаа байгаа ажилтан байна, тийм ээ. Тухайн хүн за 17 кодтой 420 мянган төгрөнөөс нэмийн даатгал төлөх буюу нийт нэмийн даатгал нь 56700 төгрөгөө гэж харагдаж байна. Энэ хаана албан хаагчын бүртгэлтэй байх шаардлагатай вэ гэхээр үндсэн мэдээлэл зүсэн дээрээ тухайн албан хаагч нь за үндсэн мэдээлэл зүсэнд тухайн албан хаагчийн мэдээлэл орж ирсэн байх шаардлагатай. Тэгэхээр та бүхэн тухайн төр чөлөөтэй албан хаагчаа хүний нөөцийн системдээ бүртгээд мэдээлэл заавал шинжилсэн байх шаардлагатай гэсэн үг. Тухайн албан хаагч нь 17 буюу жирэмсний амралттай байгаа. Тийм учраас энэ хүнд цалин бодохгүй гэдэг тохиргоог та хийж өгсөн байх шаардлагатай. За, албан хаагчийн энэ үндсэн мэдээлэлээр байгаа тохиргоонуудыг аягүй сайн бүгдээрээ хараарай. Хэрвээ тухайн албан хаагчийн татвар нь тооцогдохгүй байна гэх юм бол та бүхэн энэ хоот төлөх хэсэг гэдэг сонголтыг харна. Энд хэрэв үгүй гэсэн байх юм бол татвар ерөөсөө бодогдохгүй буюу хоот нь тэг гарна. За, энэ сонголтыг хаана хийж өгдөг вэ гэхээр хүний нөөцийн системээр хийж өгдөг байна. За, тухайн ажилтны дэлгэрэнгүй буюу засварлах гэд өрөө те. За, хотын хөнгөлөлтийг харин тооцох уугүй гэдгийг тэгтлэн бодгоч тохируулна. Тухайн хүн хэрвээ давхар ажил хэрэглэдэг тийм ээ 40 кодтой энэ хүн гэхдээ хотын хөнгөлөлт тооцохгүй гэх юм бол та бүхэн үгүй гэсэн сонголтоор тохируулж өгнө гэсэн үг. За, тухайн албан хаагчны ажиллаас гарсан эсвэл төр чөлөөтэй бол цалин бодох хэсэг мөн адил үгүй гэсэн тохиргоотой хадгалж өгнө. А, харин тухайн албан хаагчны хөгжлийн бэрхшээлтэй те татварын тайлангийн TD11-ийн 4 тайланд орлогын мэдээлэх бол за хөгжлийн бэрхшээлтэй эсэх гэдэг сонголтыг тийм гэсэн сонголтоогоор хийж өгөх шаардлагатай. За, энэ бүх тохиргоонуудыг та бүхэн цалин тооцоолохоос өмнө сайн шалгасан байх шаардлагатай шүү. За, ингээд цалин өсөө тооцоолоод цалингийн дүмээ бүрэн болсон бол та бүхэн за төлбөрийн өсөлтөө үүсгэх буюу цалин өсөөг өндөрлөн. За, одоо хамгийн сүүлийн тохиолдол буюу 3 дахь нөхцөлийг бүгдээрээ авч үзье. Цалин бодолд үүсгэх цохоор за би саяны төрөүний баяр жаргал гэдэг албан хаагчдад за цалин үсийн дутуу олгоцсон одоо ингээд нэмээд дахиад цалин олгомоор байна гэх юм бол та бүхэн 3 дугаар ахсын цалин гэсэн нэггүй загварыг сонгоод за хотын хөнгөлөлтийг бол тооцсон гэсэн чекийг нь 3 дугаар ахсын цалин эсэх гэсэн сонголтыг чеклээд хадгална. За, ингэснээрээ цалин бодолтой бодож болно гэсэн үг. За, би энэ хүнд те 3 хоногийн цалингийн дутуу олгосон байна гэх юм бол 3 өдөр за 24 цагийн цалин ус дутуу олгосон гэд цагийн мэдээлэл оруулаад за тооцоолно. За, ингээд тооцоолоход танд ийм 2 төрлийн олговол цохих цалин гэсэн үзүүлэлт гарна. За, олговол цохих цалин бол зөвхөн энэ удаад бодож байгаа таны цалин те ботсон 3 дугаар ахс бодож байгаа цалин 327,000. А, сарын нийт олговол цохих бол өмнө нь та хитэн төгрөгийн цалин гин хүнд олгоцсон. Одоо нэмээд энэ сарда нийтдээ хитэн төгрөгийн цалин олгосон бэ гэдэг дүн харагдаж байна гэсэн үг. За, нийт би энэ албан хаагчдад 2,600,000 төгрөгийн цалин олгосон байна гэсэн үг.
За түр чөлөөтэй ажилтдаг бүгдээр ойлгосон тий. Заавал тухайн албаа хагч нь мэдээлэл нь татгаг хүний нүстө бүртгэгдсэн, татагдж орж ирсэн байх шаардлагатай. За тийм бол тухайн албаа хагч нь шимтгэл ботогдсон. За хэрвээ та бүхэн түр чөлөөтэй албаа хагчтай тий энэ албаа хагчтад тэтгэмж бодох шаардлагатай гэх юм бол амралт тэтгэмж гэсэн цонхроо ороод за би энэ хүнд чирэмсний тэтгэмжийг олгоно гэвэл нэмэх тавцан дээр дараад за тухайн албаа хагчаа сонгоод их баяртай энэ хүн. За энэ албаа хагчийг сонгоод за тэтгэр шаардлагатай мэдээллүүдийг бүглэн имлэгийн хуудсны дугаар эхлэх огно дуусах огно. За ажилласан жил сар гэр мэдээллүүдийг сонгоод тооцоолно. За би тооцоолоод татгалчлаа. За энэ хүү төр чөлөөтэй албан хагчдад би одоо 239 мянга төгрөгний тэтгэмж олгоно гэж үзье. За тэгэхээр бол би дөрөв бодоо хатгалцсан одоо сэргийх гэдэг товч дарахад тухайн албан хагчийн мэдээлэл нь орж ирэх байна. За би та бүхэн хоёр дээр нь бодоод үзүүлчихэ. За би төр чөлөөтэй албан хагч дээрээ албагч хагчийнхаа тэтгэмжийг нь олгоно гэх юм бол тухайн албан хагчаа сонгоод за имлэгийн хуудсны дугаарыг нь оруулчих тий. Эхлэх огно, дуусах огног сонгоод за ажилласан жил сарыг мөн оруулж өгнө. За ингээд тооцоолоход 680 мянга төгрөгийн тэтгэмж батсан. За ингээд тооцоолсон учраас миний төр чөлөөтэй албан хагчийн зөвхөн тэтгэмжийн мэдээлэл нь орж ирнэ. За би энэ хүнийг оруулсан учраас тооцоолъё те. Тооцоолохоор зөвхөн тэтгэмж буюу за гарт олгох цалин нь нийт болгуулцах 2000 адилхан гарч ирнэ гэсэн үг. За та бүхэн төр чөлөөтэй албан хагч тэтгэмж бодох шаардлагатай гэх юм бол за ингэж тооцоолоорой. За төр чөлөөтэй албан хагч нь заавал энэ цонхонд орж ирсэн байжээч ажил олгогчийн нийгмийн татгалд нэмэгдэн. Тийм болохоор бүгдээрээ энэ хэсэгт төр чөлөөтэй гэсэн товчонд орж ирсэн үгүй гэдгийг заавал шалгаад шалгасны дараагаар цалин өсөө тооцоолж төлбөр өсөлтөө үүсгэх ёстой шүү. За цалингийн загварын хувьд ерөнхийдөө ийм 3 төрлийн уурчлага байна. 2 дугаар ахсын цалин байна. 3 дугаар ахсын цалин байна тий. За ийм сонголтуудтай байгаа. За энэ загваруудаас та бүхэн сонгоод өөрсдөө тохирох цалин өсний загварыг татаад цалин өсөө тооцоолно. За өөр асуулт байна уу? За тэгээ. За ирсэн асуултуудаас за хэрэгтэй өгөн цалингийн загварын загвартай холбоотой асуултууд ирүүлэх сайн байна. А төсөвтэй холбоотой сэдвийг дараагийн юугаар хичээлэр бид нэр орно. За төлбөрийн хүсэлт хэвлэхээр регистр дугаараа харилцагчийн регистр дугаарыг хаан солих вэ гэж байна. За окей. Харилцагчийн регистр солих уу те. За үндсэн мэдээлэл зэснэ. Давхртай тусгай те. За харилцагчсан харилцагчийн мэдээлэл оруулна. За хэрвээ буруу байгаа бол та бүхэн энэ зэсэн дээрээ энэ регистрийн дугаарыг өөрчилж өгнө гэсэн үг. За энэ жишээлбэл 128 биш байсан байна. Би 1 за 900 900 ч юм уу. За ингээд нэг та тест учраас ингээд буруу регистр оруулчих те. Ийм регистртэй байсан юм байна гэд ингээд оруулчих те. Ингээд засчих. За та бүхэн энэ мэдээлэл засныхаа дараа заавал тухайн үүсгэсэн байгаа төлбөрийн өсөлт за би үүсэх гэсэн өмнө төлбөрийн өсөлтөд харъя те. Харах юм бол за энэ хуучин регистрийн дугаараар агаад 1-8 гэд. За би одоо мэдээлэлээ зассан учраас тухайн үүсгэсэн төлбөрийн өсөлтөд устгаад дахин шинээр үүсгэх шаардлагатай. За энэ үед тухайн мэдээлэл маань засагдсан байна гэсэн үг. За одоо миний өөрчлөсөн мэдээлэл буюу 900 990 гэсэн регистрээр орж ирж байна. Эхлээд та бүхэн ямар нэгэн байдлаар мэдээлэл өөрчлөх шаардлагатай бол тухайн үүсгэсэн байгаа төлбөрийн өсөлтөд устгаад мэдээлэлээ засварсныхаа дараа цалин өсөлтөд тооцоолоод дахин төлбөр өсөлт үүсгэх шаардлагатай шүү. За окей. Бүхэлжлэхгүй гэдэг тохиргоо хийсэн байхад нөгөө бүхэлжлэхгүй гэдэг тохиргоо хийсэн байхад цалингийн үс нэгтэн дээр бүхэлжлээд байна гэсэн асуулт ирсэн байна.
Тэрийг яаж тодорхойгоо дахиж хэлэх вэ гэсэн л асуулт байна. За, ингэж байгаа гэсэн хоёр төрлийн алдаа хийж магадгүй. Тохиргоо. За, нэг бол ингэсэн тухайн албан хаагчд яг түрүүний хэлснээр за энэ дээрээ бүхэлчлэхгүй гэж сонгоцсон тийм ээ. За, тэгсэн хэрнээ цалингаа дахиж тооцоолоогүй гэсэн үг. За, энэ хэсэг дээрээ бүхэлчлэн бүхэлчлэхгүй гэдэг тохиргоогоо өөрчилсөн бол хадгалаад за та бүхэн дахин цалин хөлсөө тооцоолно. Тухайн юугаа өөрчилснээхээ дараа тооцоолж ийж нөгөө мэдээлэл чинь зүв болоод бүхэлчлэхгүйгээр гарна гэсэн үг. Эхлээ цалингийн завгар дээрээ бүхэлчлэх хэсгээ солих, тэ? Солио хадгалчих. Дараа нь заавал цалин хөлсөө тооцоолно. А хэрэв та бүхэн муу адил амралт тэтгэмжийн тохиргоогоо хийхээс өмнө бодсон бол за тухайн амралт тэтгэмж рүүгээ ороод за засварлах гэдэг товчоор нь ороод дахин тооцоолоорой. Үндсэн тохиолдолд бүхэлчлэхгүй үгүй гэдэг тохиргооны чинь дагуу засварлагдан шинжлэгдэн гэсэн үг. За тийм болохоор эхлээд тохиргоогоо шалгаад дараа нь тооцоолох үйлчлээ заавал хийсэн байх шаардлагатай. За өөр асуулт байна уу? Энэ нь Ахмадын сан Улаан Заалмайн нэгэн дэлхийн суутгалыг хэрхэн яаж тохируулах вэ? Суутгалын тохиргоог яаж нэмэх вэ гэсэн байна. За окей. За системдэр одоо бол боломжит бүх төрлийн суутгалыг оруулсан байгаа. За энд нэг 18 төрлийн суутгал байна тий. А энтгэр суутгалуудад тохирох юм дээр нь та бүхэн бүртгэж өгнө гэсэн үг. А суутгалын хувьд болохоор үнэхээр яг тухайн суутгалыг тухайн албан хаагчийн цалин хүснээс суутгах ёстой гэсэн хууль журам эрх зүйн акт тий. Акт нь бивэл манайх руу явуулчих би тэгэд нэмэх боломжтой. А гэхдээ хуулийн хүрээнд бол зөвхөн шүүхийн шийдвэрийн суутгалыг тухайн албан хаагчийн цалингаас суутгах ёстой гэсэн залттай байдаг. Тийм болохоор би тэгэд яг байгууллагын бүх суутгадаг бүх төрлийн суутгалыг бүртгэх хараа боломжгүй байгаа. А энэ талаар би тэгэд хууль эрх зүйн талаас нь хуваарад дараагийн лайвуудаар орно. Тэгэхээр тэр үед нь илүү дэлгэрэнгүй яг ямар суутгалыг албан хаагчийн цал үүсгэснээр суутгах боломжтой юм бэ, боломжгүй юм бэ гэдэг дээр нь илүү дэлгэрэнгүй тайлбар тий хууль эрх зүйн үндсэлтэйгээр нь тайлбартыг хургуулъя. А одоохондоо бол би тэгэд өөртөө зүгээс дур мэднэ. Ингээд суутгал нэмэх бол боломжгүй. А үнэхээр та эрх зүйн акт нь энэ хуулийн дагуу бид нар суутгах юм а гэдгийг манайх руу явуулбал бид нэмэх боломжтой гэсэн үг. Аа за хамтын сан асуусан багш юу гэсэн тий. Хамтын сан бол энд бүртгэлтэй байгаа. Та бүхэн энэ хамтын сан гэсэн нэрэн дээр нь тухайн суутгалаа бүртгэх боломж бол одоо бол байгаа. За суутгалд харилцагч яаж тохируулах вэ? За ойлголоо. За суутгал дээр харилцагч хэрхэн тохируулах вэ гэж асуусан байна тий. За нэгдүгээрт тухайн харилцагч нь үндсэн мэдээлэл зүсний харилцагч гэсэн нэр хүч сонхон дээр бүртгэгдсэн байх шаардлагатай. Та хүний цалин хөлснөөс ямар нэгэн суутгал хийсэн бол хаашаа тэр шилжүүлэх гэж байгаа юм бэ тий? Хин рүү шилжүүлэх гэж байгаа юм бэ гэдгээ энэ харилцагчсан бүртгэсэн байх шаардлагатай. За үүнхээр танай байгууллагада тухайн албаагч тий байгууллагада тооцоотой учраас байгуулгын суутгах юм а гэх юм бол та бүхэн энэ хэсэг дээрээ өөрийн байгуулгаа бүртгээд өчих. За би энэ дээр жишээлбэл тий татсанс туршилтын байгуулга гэдээ оруулчих. За харилцагчийн төрөл дээр бол бусад гэдгийг сонгоно. За регистр бол за ингээд би өөрийнхөө туршилтын байгууллагын регистрийг оруулчихъя. За өөрийн байгууллагын төрийн сангийн үндсэн дансаа бүртгэн тийм ээ. Дансны нэр нь муу айтал татсансын туршилтын байгууллага байгаа. За дансны дугаар бол за 190011-3. За ингээд би жишээ олгоод оруулчихъя. За эхлээд тухайн харилцагч цохон дээрээ харилцагч байгууллага бүртгэсэн байх шаардлагатай. За дараа нь суутгал зүсний байгуулгын суутгал дээр за одоо би жишээлбэл цалингийн зүрүүгээ суутгая тий. Эндэрэ ачлтнаа нэмлээ. За би энэ хүнээс 100 мянган төгрөгийн авлагатай учраас 100 мянгаг гэж бүртгэчихье. За суутглаа бүртгэж өглөө тий. Дараа нь тухайн албан хаагчдаа сонгоод баруун дээр харилцаг сонгох гэсэн нэр хүч байгаа. За энэ тавцан дээр дарахад таны бүртгэсэн тий. Төрөө нь харилцагдсан бүртгэсэн байгууллагад гарахаа та хүнээс өөрийн байгууллагаа сонгоод өгнө гэсэн үг. За энийг бүтээрээ сайн шалгаараа тухайн апта харилцагч нь бүртгэлтэй юу үгүй юу гэдгийг энэ зүйл дээр бүртгэх юм шүү. За. За энэ дээр ажил олгогчийн шимтгэл 5 сангаараа гарч ирэхгүй байх. Тэгээд бас буруу бодогдоод байна гэсэн байна. За дөрөв нь бол төсөвтэй холбоотой юмнууд байгаа гэх шиг байна тий.
За төсөв цэсүүр нь бол дараагийн хичээл дээр илүү дэлгэрэнгүй орно. За би одоохонд эхний хэсэгт та бүхэн юу шалгах шаардлагатай вэ гэдгийг заагаад өгч юм. За та бүхэн цалин бодол сонхон дээрээ цалин хүсвээ тооцоолж байгаа тийм ээ. За танай байгууллагын нийт олговол зохих цалин энд гарч байгаа. Олговол зохих гэсэн цалин энд байна. За тэг олговол зохих цалин буюу за ажил олгогчийн нэмийн датаг яриад авах гэсэн тийм ээ. Тэгэхээр за ажил олгогч бол манайхын дээр 371,000 төгрөг байна. За энэ дүн чинь төсөв шалгах цэсны энэхүү гүйцэтгэл хэсэг дээр заавал гарсан байх хэвээр. Энэ цэсэн дээр гүйцэтгэлээ заавал бүтэн шалгаад танаа ботсон цалин өслөө таарсан уугүй юу гэдгийг шалгасан байх шаардлагатай шүү. За энэ бол 3 дугаар ахсын цалин ботсон болохоор ингэж харагдаад байна. За би та бүхэнд юуг нь 2 дугаар ахс авсдаг жагаад нэг харуулъя да. За 2 дугаар ахсын тухайн сарынхаа цалин өсөхийг за бодчлоо те бүгдээрээ. За манай байгууллагын олговол зохих цалин 3 сая. За даатгал нэмийн даатгал бол 371,000 төгрөг. За энэ дүнгээ та бүхэн төсөв шалгах хэсгийн энэ төсвийн гүйцэтгэл гэдэг багантаа тарах ёстой шүү. Танай байгууллагын гүйцэтгэл гэсэн. Жишээлбэл одоо энэ дээр юм байна те. 21.02 буюу ажил олгогчийн нэмийн даатгалын нийлбэр 371,049.68. Манай ботсон цалин мөн 371,049.68 гэдэг энэ дүн байна. За манай ботсон нийт цалин бол олговол зохино 3,248,000. За төсөв шалгах хэсгийн гүйцэтгэл нь за 2,328,000 гэдэг энэ дүн чинь таарсан байх ёстой гэсэн. За энэ доор нэмийн татгал байна тий. 3,248,000 гэдэг энэ хүү гүйцэтгэл танай цалин ботсон цалин хоёр чинь заавал таарсан байх шаардлагатай. Бүгдээрээ анхаараарай. Энэ таарч ич дараа дараагийн үйлчлэл буюу төлбөрөлтөнд 100 гэсэн гэсэн. За үнэхээр таарахгүйгээр алдаа гарчлаа гэх юм бол та бүхэн дэлгэрэнгүй гэсэн энэ хүү товчрыг товчон дээр дараад за ямар нэмэгдэл цалин хөлсөн хитэн төгрөгийн гүйцэтгэл гарсан юм бэ гэдэг сонголт энд байгаа. За энэ үүнийг цалин хөлсдөгөө тулгаад үнэхээр яг аль нэмэгдлийнхэн гүйцэтгэл гараагүй юм бэ аль нь гарсан юм бэ гэдгээ бүгдээрээ шалгаж болно гэсэн. За бүр үнэхээр яг төсөвтэй холбоотой дэлгэрэнгүй хичээлийн дараагийн сургалтын дээр орно. Тэгэхээр бүр дэлгэрүүлээ та бүхэнд сургалтын заая. За ерөнхийдөө нөгөө өмнө харуулсан жишээлбэл цалингийн урьдлага яаж тооцох вэ? Листний мөнгө яаж бодохыг тань харуулж өгөөч гэсэн асуултууд бас байна. Тэгэхээр лайв хадгалагдах учраас эдгээрийг нөхөж үзэх боломжтой. За тэгээ манай нөгөө өнөөдрийн сургалтын цаг маань дуусж байна. Тэгээ сургалтын эцэст нэг юм анхааруулж хэлэхэд CTS компанийн CTS Systems гээд нэгтлэн бодох бүртгэлийн цалингийн системтэй журнал бичлэлт холбогдсон байгаа. За тэгэхээр бусад компаниудын бол хөгжүүлэлт хийгдэж байгаа. Тухайн харилцагч компани маань өөрөө хөгжүүлэлтээ хийгээд дуусны дараа систем журнал бичлэлт дамжуулах холболт хийгдэнэ. Тэгэхээр та бүхэн харилцагч компаниаса хизээ холбогдох вэ гэдэг асуултыг асуугаарай. Тэгэхээр манай талаас бол хийгдэх төрийн албаны цалингийн нэгдсэн системээс хийгдэх хөгжүүлэлт манай хийгдээд дууссан байгаа. За энэ нөгөө нэг хэзээ холбогдох вэ гэсэн асуулт нэлээд иржсэн учраас нэмэлт тайлбар өгч ёо. За тэгээд та бүхэнд анхаарал татсан та бүхэнд баярлалаа.